Зохиолч Жигжидийн Бямба. Жигжидийн Бямба нь 1934 онд Завхан аймгийн Ургамал суманд төржээ. 1953 онд худалдааны техникум, 1981 онд Георгийн нэрэмжит утга зохиолын дээд сургуулийн дэргэдэх дээд курсыг тус төгсжээ. 1956 оноос уран бүтээлэн эхэлж талын цэцэг, хөлсний үнэн, ийм нэгэн хайр, үнний наран, хорвоогийн өнгө, их аяныхан зэрэг туужармаан хэвлүүлжээ. 1982 онд Монголын зохиолчдын эвлэлийн шагнал хүртсэн байна. Энэ удаад та бүхэндээ Жигжидийн Бямба зохиолчийн хар цагааны дэнс өгүүлгийг хүргэж байна. Гиндэн шүүгч Ганга гэсэн хаягтай хаалган дээр ирмэгцэн шуудхан орчхож зүрхэлсэнгүй амьсгаад нь зогслоо. Насаараа сонирхсон нөгөө л ажлаа нухаж толгой өөд таталгүй суудал шүүхийн зарлан дуудах хуудас гинт гардуулжээ. Дол цогсон залхаг явдалтай ирсийн аав их гэж ид хав болгон хэлдэг тэр газрын үүдийг гиндэн энэ насандаа татаж үзээгүй учраас хамаг сайхан өрнөн бодол санаа нь соронзон бичлэгийн хальс арчсан мэт хоромхон зур сарнан одож эмээх гайхах хоёр сэтгэлийн эзэмдэв. Тэгээд ширээн дээрээ дэлгсэн ном элдэв тэмдэглэсэлтэн хамаж шургуулганд чихээд гарч хөнгөө алхахдаа ямар хэрэг хийчих юм бол гэж уймартлан бодоод тийм гэх юм санаанд нь буусангүй. Хүн өөрөө мэдэлгүй хэрэгт орчих нь гэж баймааргүйсэн. За яалаач гэсэн шүүх намайг шагнахл гэж дуудаг унлавтай гэж бодон баахан зүрхшээсээр хаалга тогшоход за гэх эмэгтэй хүний дуу дөнгөж сонстов. Гиндэн ормогцон гэргийгэн бүлтээдлэн уйлчихсан уруу царайтай сууж байхыг үзээд мэл гайхан ширдснэн түүний нүдээ цэхэлзүүлэн эргэлдүүлэхэд арайхийн сайн байна уу гэхэд 30 насны бүлтгэр нүдтэй шар хүүхэн ялдамхнаар хариу мэдлээд та ямар хэрэгээрээ би хүнтэй уулзж байгаа юмсан гэж учруулвал би ямар хэрэгтэйгээ мэдэхгүй л явна намайг дуудсан байна билээ гэв. Таныг хэн гэдэг вэ гэхэд нь гиндэн гэвэл тийм үү гэж шүүгч Ганга сунжруулан хэлээд гиндэнгийн өөдөөс гайхсан янзтай харснаа. Та суус гэжээ. Дэрэгдээ байгаа цэцэгмаа хүүхний нөхрийг омглон зантай залуухан хүн байх гэж санаж байсан Ганга лавраар барьчихсан юм шиг энэ дөнгө байрын мархайсан ир 20 идтэй будгаар өнгө ялгаад зурчихсан юм шиг сайхан хүүхнийг яаж атхандаа оруулсан юм бол тэгсэн атлаа одоо хөөж туутаг байх гэж хэмээн гайхсхийн тэр хоёрыг ажиглана. Гиндэн гэргийгээ байн харж энэ маань нэг л юмд орооцолдчтэй. Тэгээд л намайг дуудсан байж таарлаа. Ямар бүдүүлэг амтан муу эхнэрээ минь гомдож ирэх юм бол хаяа муу ааш гаргадагч гэсэн ханаа хүнд доромжлуулахгүй дээ гэж бодоод тайвширч халааснаас хайрцагтай янжууран гаргаж тамхи татаж болох уу гэж асуухад шүүгчд толгой дохив. Эхнэр чинь танаас салах гэж өргөдөл өгсөн шүү дээ гэж шүүгчийг хэлэхэд юу салахыг гиндэн шүүгч гэргийн хоёрын үл итгэсэн харцаар ээлжлэн харлаа. Мэдхгүй царай гаргаад тунч зайлчин ир байхна гэж Ганга игдүцв. Хэд хоногийн өмнө цэцэгмаа өрөөнд нь орж ирээд дууга жаахан зогссноо сандал дээр суунгуудл уйлж гарчээ. Ганга гайхаж ядахтаа босож дэрэгдэн очоод юу болоо вэ дүү минь битгий уйл зүгээр л аятайхан ярил да гэсэндэ цэцэгмаа нулимс гүйлгэнсэн нүдээр өөдөөс нь хальт хараад өргөдлөн өгчээ. Чи нөхрөөсөө яагаад салах гэж байгаа юм бэ гэвэл би гэдэг ёстой хазгүй амтан ихч минь та намайг яаж зовж яваа гэж бодноо гэд цэцэгмаа нэг хэсэг уйлснаа. Та миний ихчээс ялгаа юу байх вэ? Танд л хамаг зовлонгоо нийн үг яри. Би л тэнгээсэн болж хөгшин толгойд хууртаж үйлэн үзэж залуу насаа сэтгэлийн зовлонгоо өнгөрөөж байгаа хүн гэд нөхрөө муулан уйхан сэтгэлтэн уйлмаар юм ярьжээ. Чи тэгвэл өргөдөл барьж гүгээд яах вэ? Нөхөр чинь салах гэсэн юм бол өөрөө өргөдлөө бичих гэхэд тэр чинь тийм хүн бишээ. Намайг заавал өргөдлөө өг гэд амар зэя үзүүлэхгүй юм. Ямар аргатайдаа л ингэж явах вэ гэж хэлэхэд нь би нөхөртэй чинь уулзъя. Та хоёр уучраан ололц. Хүүхдээ бод. Уурлаж гомцсны зоргоор салд сарниж болдоггүй юм. Гэдээс шүүгч синхруулах санаатай ярихад цэцэгмаа би очих хоронгүй. Хүүхдтэй хорогдсон хоёртой болоод л эднийхээс явж чадалгүй өдий хүрлээ. Тисгээ болоод ирж байгаа минь энэ. Цементээр цутгачсан юм шиг тэр хүйтэн цэвдэг амтнаас бушуухан л салгаж өгч үз.
Эгч минь дээ гэж учирлан гуйж шүүгчийн зүрхийг шимширтэл цүрхрэн уйлсаар гарчээ. Гангаа Цэцэгмаагийн ярьсныг санах тусам түүнийг учир мэдгүйг нь далимдуулж ов зал хөрөнгө мөнгөөрөө хуурч суучгаад ингэж тартагтан тултал шаналгаж байгаа нөхрийг харахаас дотор нь хүйт оргиж ширүүхэн уулзмаар санагдавч биеэн барьж энэ тухай та юу ч мэдээгүй гэж юу гэвэл уг нь хаяа нэг тунирхахаараа сална явна гэж байдаг юм. Эрэм хоёрт тэр зэргийн юм байлгүй л яах вэ гэж бодоод би ч санаанд ордоггүй юм. Ингэн гэж зүүдэнд ч орсонгүй. Гэж гинтэн гэргээгийн авирлаж загнадгийг нуусхийн бүрхэгдүүлэн хэлтэлээ. Эн чинь өөрөө сална гэдэг байтлаа ингээд л бусдын нүүрэн дээр хамаг булайг над руу чихэж гимгүү царайлдаг юм. Тэгээд л оронгийнхоо мухарт ороод авахаараа яаж зовхоодог гэж санана. Гэдэл Цэцэгмаа дундуур нь үг хавчуулан уйлгнахт нь ханаа юм болгочхоод суухтаан таны сэтгэл зовхгүй байна уу? Эн чинь хүүхдийн чинь их шүү дээ. Та өөрөө эрдэм намтай хүн атлаан эхнэрээ сургаж хүмүүжүүлж өөд татахын оронд салж сарнина гэж байдаг чинь диндж байгаа юм биш үү? Гэж шүүгчийг зэмлэнгүү хэлэхэд юугийн ч мэдээгүй байж загнах санаатай гэдг нь гэж бодхоос гинтингийн зэв өгөрч та намайг яасан гэж ял тулах гээд байна. Би нэг л ойлгохгүй байна шүү гэж хэгжүүрхөв. Танд ойлгуулж болно гэж шүүгч тайван дуугараад та эхнэрийнхээ эрх чөлөөнд хүртэл халддаг байна шүү дээ. Олон удаа барьж зодсон гэж байна. Гэхдээ та хуулийн хүн байж яасан хачин хүн үнэмшмээргүй юм ярина вэ? Ийм гараар цохиул энэ хүүхэн чинь яаж тисэх юм? Би сарчдаг юм байгаа үсттэй. Гэд гиндэн парагуур том гараа зангидан үзүүлж инээмсгэлтэл эхнэр нь энэ муухар амтны гарын шүүсийг амссаар тисэдэл явах хүндээ энэний гарт би нэг л цагт үхэн байх та. Энэ махчны гараас амьд мултрахын арга байдаг болов? Нэр нүрэнд минь болоод шүүхийн намайг л гэхээс чамайг хүн гэж үзэхгүй. Чам шиг годгор хүүхнийг заачлалгүй залгаад дөлөлгүй гаргачих нь. Одоо шүүхтэр яваад оч гэдэл намайг дайралтсан газараа цохиж өшгчөөд гэрээсээ хөөж гаргадаг юм. Хүн харахад нэг сайхан томоотой гүндүүгүй хүн. Хүний санаанд оромгүй даанч муухай санаатай шүү. Надад анх бараг л деваажин амлаж байсан юм. Тэрний яах вэ? Сэтгэлтэй л байсан бол би өдөөд юунд ингэж явах вэ? Гэдэл Цэцэгмаа уйлгнахад гиндэн эн чин одоо эхнэр маань мөн үү гэсэн шиг нүдэ бүртийлэн харснаа. Ямар ааш нь хөдөлгөөрөө надад ингэж хонзогн мууддаг байна. Гэртэл цамнаж байхгүй цаашаа. Энэ дэрж шившгэ тардаг нь юу вэ? Ерөөсөө би л юм хэлэх юм болий. Гэртээ очиж байж өвчрөө олсон дээр бах гэж боджээ. Хүүхнийг явуулахгүй бол гинтэнтэй үг солих аргагүй ухаарсан шүүгч. Цэцэгмаа чи дараа ирдээ. Би нөхөртэй чинь ярилцъя гэсэнд чи намайг дөнгөдөхтэйгөө адил хуулийг хуурч чадахгүй байх шүү. Хууль чиний өмхий санааг мэдхтэйгэл байх вэ гэж хэлээд Цэцэгмаа нөхрөө хүйтэн харцаараа тас шилбүр дээд гарч одлоо. Хүүхний өмссөн будаг нь халцаарч өнгө нөгсөн муу гутал хуучин болтойгийн хаалганы цаана ортол ажиж байсан шүүгч ийм баян эрдэмтний авгаа ийм ч хувцастай байх гэж. Энэ нөхөр учир мэдэхгүй баг хүний тархийг нь эргүүлж суучгаад хэтэрхий ном хочилж байдаг байх гэж бодоод та эхнэрээ ядаж олигтой хувцалчаад яана вэ? Гэхдээ гиндэн олон юм хэлбэл эхнэрээ муусан болох биз гэж бодоод өмсөх юм ч одоо зөндөө л бий дээ гिचхв. Гэтэл шүүгч сайхан хувцас байвал өмсөх дургүй хүүхэн хүн яаж байх вэ гэж бодсноос түүний ил үгэнд итгэсэнгүй. Харин та эхнэрээсээ бас сална гэдэг хүн үү? Гэхдээ нь яалаа гэж дээ. Хин тэгж байна. Арай та нар чинь салгах гэж байгаа юм биш үү? Эрэм хоёр байтугай эрүү толгой хоёрыг салгах амаргүй баха гэсэн чинь та залуу сайхан хүүхнийг өрөвдөх хайрлах сэтгэлгүй хүн юм а гэдэг юм байна. Би хайрлаа гэд яах вэ? Байдгаар аль байхаас гэвэл энэ өвчин л таны эхнэртэй ямар хуу хайхрамжгүй гэдгийг чинь харуулж байна гэлээ. Тийм ч биш л дээ. Эр хүн ханаа яаж хайрлах ёстой вэ? Би тийм л байдаг. Тэгвэл эмэгтэй хүнийг яавал хайрлсан болдог юм? Надад хэлээд өгөөч гэж гинтэн сөрөгөд шүүгч. Ийм хариг хүйтэн хүнтэй нэг оронд амь зуух хэцүү байхаас яах ч вүлээ. Харин тэр хүүхэнтэй яаж 3 жилийг барсан юм бол доо гэж бодоод та дэндүү хатуурхаж байна. Эхнэрийнхаа сэтгэлийг хөргөчихсөн хүн юм а да гэж шүүгчийг хэлэхэд гиндэн уг нь би урдаар л хөрөх ёстой хүн л дээ.
даанч сэтгэлтэй болохоороо эхнэрэн яаж ч чаддаггүй юм гэж аяархан хэлээд санаа алдахт нь танай эхнэрийг сална гэснээр бид салгахгүй. Та хоёрын хиндэн гомдсон гомдоон тайлж эвлэрвэл тун сайн санаж гэхэд хэлээд яах вэ шүүгч минь. Хамгийн урдаар муу хүүгээл бодмоор байгаа юм гэвэл гэхдээ танаас их юм шалтгаалan шүү дээ гэж вэ. Тэгэхээр нь манай хүндэл ушрыг нь синхруулээд өгдөг юм болч та бүхний хэлснээр байлгүй яах вэ? Салж сарнихгүй байх шиг сайхан юм хаа байх вэ? Гэж гиндэн хөхүүнээр нэмсэглэн өндөлсөхөд шүүгч цэцэг магийн хэлснээр хумсаа нуусан муур шиг амтан айхвтар залжин эр мөнөө биш үү гэдгийг мэдэх гэсэн шиг нүдрүү нь ширтэн. Цэцэг маа тоховчтой зөөлөн сандал дээр налчин суучгаад утасны харилцуур чихэндээ нааж наль хийн нилуун гихчин ярьж байлаа. Өвгөн чи өстө жаата загинсан. Ханы алдчихсан амтэн шиг л уйлаад байсныг яа. Өмссөн хувцс гэж бас нэг ноолгор амтан. Чиний өнөө хөөрдөд байдаг ганган шааваа цэцэг маа биш болсон штэ. Чи намайг харсан ч болоосай. Ямар мундаг жүжиглсэн гээ. Өнөө шүүгч чинь миний үгэнд итгэчгээд л эвэлж хөөрхийлөөд сүйд. Мань хүн жаахан ийм баха гээд шанаагаан 7 урхуруугаараа хатхан эрэгдэх мэд хөдөлгөн тас хөхрөв. Манай маанаг гайхаал сая утсан. Шүүгч хөөхөн гэдэг чи түүнийг өстэй айгу хараад л байсан. Намайг явуулчихад мань хүнийг аваад хоцорсон. Яста яйлаад өгсөн баха. Чиний уран цэцэн хилдгээр юу сансан 9 хүсэл маань биелэхэд ганцхан хуруу дутуу байна да хонгор минь. Тэгээд чи надад дөнгөж амаараа баяр хүргээд зогсох гэж юу? За яар шиг да. Тихгүй яах юм. Ингэж хоёр биенийхээ эдлэх хорвоогийн жаргалын босгонд тулж ирчгээд байхад өнөөдрийг марттал цингмээр байна. За тэгье. Хүш цааш дугарлаа. Өнөөгч нэрж ах шиг байна. Садах чинь намайг салах гэлээ гэж айгүй ууртай яваа бах. Гэхдээ намайг харахаар өстэй гүл авдаг амтанда хөөрхий. За чи жаахан аснаж яваад ажлын газраас хуралд дуудаж байгаа болж яриарай. Маа нэг юм чин ангаагаад л хоцорно. гэж час инээгээд цэцэг маа утсаан тавьж толгоогоо барин суутал нөхөр нь хүүтэйгэн орж ирэв. Нэг нас өнгөрч яваа хүүн шулгансаар их рүүгээ хурч ирэв. Цэцэг маа хүүгийнхаа толгойг нэг ээлж хазар дээр нүсчгээд хүү минь тоглолтоо. Ээжийнхэн толгой өвдөд хариу алга гэд яр байв. Гиндэн уурандаа хувцаа мулт татан таачиж гэргээгээ нүд болондан харж байхдаа улаан цайм худал хэлнэ гинэ чи. Чамайг да би гэж зансан эр хүн ямар байдгийг үзүүлэе гэж бодлоо. Гэтэл гэргийнх нь яоцгүй хүүтэн царай хаалга саваад гарч отоход бэлэн байх шиг санагдаад болсонгүйд оволцож байсан уур нь хувцас солихын зур намжиж хав. Ширүүдэд дэмий салах гэж байгаа хүнд аятайхан далин болно. Аргаар л үзье. Нэг тогтоогоо давбал учир би гэж гиндэн бодоод гэргийгээ царайчлангүй харж өвгөн минь шүүхэд очих чинь яасан муухай юм бэ? Хэлэх ч үг олдохгүй. Хүний нүүрөөд игцэн харж болохгүй ичмэр юм байна. Дахиад түүгээр очмоогүй газар байна шүү. Хуйлаа орон гэртээ л хэлэмээ ололцоод эвтэй аятайхан баяа л да. Бид хоёрт болж үдэхгүй юм байгаа биш. Тийм ээ. Хөөе гэж өчр өгүүлбэл цэцэг маа. Чиний ичхээс айгаад чамайг нэг насаар нь сахиж суух хэрэггүй. Яста яр шиг байгаа да. Гээд шилүр татаж шилбэлцгээд нэгэндээ гомдож болно л доо. Гэхдээ огт гар хүрдэггүй байтал минь өөрийгөө зоддог гэж хэлдэг чинь тун тусгүй. Хууль нарийн шүү дээ. Муу өвгнийг чинь шорон даваачаад хийчихвэл яа гэд нөхрөө дэрэгдэн ирж суутал чамд сэтгэлгүй юм чин насныхаа хантай энэ оронд чинь жарах гэж байхад чам мууг юу гэж хэлсэн чи яах вэ гэж бодож байсан гэргийн чи муу далд орох тусмал сайн биз гэсэн харцаар ширвээд жишүү харлаа. Утас хангийн хад цэцэг маа давхийн шуурч аваад байна уу? Цэцэг маа хурлаа. Би хариугүй байна шүү дээ. Заавал ирээ. Очихгүй байж болдоггүй юм уу? За тэгхээс л биш дээ. Өндийн гэхэд хэцүү л байна. Гэж яриад утсаа тар хийтэл шидэж хинхэгтэй юмнууд. Хүн ч амраахгүй. Дандаа л хурал. Гэж өнд утсаар босохтон дотгошоогон инээж уруулан тас зуужээ. Гэргийн ганц үг солих нь байтугай нүүрөөд нулимх шахан байгааг ажсан гиндэн шүүхтэр нөхрөө гүтгчсэндэн санаа зовж яах учраа олохгүй байна да гэж сансан учраас гэргийнхэн халаадыг нөмрөөд галзуу хуруугаан орлоо. Цэцэг маа инээ далдан толдож хөмсгөн хараар зовхон хөхөөр будаж ингэсэг тавьж нүд хужирлам сайхан хувцаан гарган шилж сонгон өмсөж ойж гоодоод галзуу хуруугаан шгаахтаа одоохондоо чи ингэж л бай.
Хизээ хизээгүй чамайг хідэн номыг чинь өөрүүлээд түүдийт л хөөгд гаргандаа гэж бодоод би явлаа гэхэд гинтэн өвгөн минь оройтлгүй шиг ирээрээ санаа зовх юм. Угтаж авч баймаар юмсан. Энэ хүүхдтэй орооцолдоод гэрээс гарч болохгүй юм гэвч бовтнахад очоогүй дээрвэц унжиж чад галт тогоондоо ухандж байхдаа таарсан ирдэ гэж дээрлэхэж сурсан хүний зангаар цадиггүй үг хэлээд нүдэн эргэлдүүлэхэд нүдийн тойроод чөтгөрийн хөх гэрэл манас хийх шиг болов. Хөлд нь хий орсон цэцэгмаа хүүхэнд мандах нар нь гарлаа да. Миний жаргал ирлээ дээ гэж гиншин аялж нууц амаргаан боцоор яаран шат руу бууж явхад гэргийнхээ цаад санааг мдээгүй гүндүүг өнөхрөн. Ээж нь хуралж явчихлаа. Аав нь хоолоо хурдхан хийгээдхий. Тэгээд нэг нь номоо бичээд нэг нь тоглоод сундаа хуйлаа гэд хүүгийнхээ булбраа жаахан гар дээр чихэр тавиад өхөөрдөн байж хоёр хацрыг нүнсэн. Ганга бяцхан охиныхоо өсийг илбэн байн үнсэж гүн бодолтой дарагдан суун. Гэрийнхнийхээ хинтээч юу ч эсэрнэ. Энэ орой түүний таст хийсэн хөгжөөнтэй инээд нэг ч удаа сонсцсонгүй. Хариг хатуу нөхөртөө өвчрсны харгаагаар сонссон хүн өрөвдөж ивэлэм зовлон тоочж усан нүдэлсэн цэвэрхэн хүүхэн үг дууцаатэй марх гарьер хоёрын дүр төрх түүний сэтгэлд ээлжлэн бууж миний хүнэн гэж марган хоёр тийш нь чангааж байх шиг санагдана. Түүний сэтгэл эрэм хоёрын альных нь зөв болгож дэнсний годол шиг холбилзэн. Тийм залуу сайхан хүүхэн яаж байгаад хүний гарт орчихсан юм бол гинэн бүсгүй хүний гэлцэл эдэмсд дуртай зангаасаа болоод л хашир толгойд хууртаад осорлуулчихсан байх. Ахмаг насны харчуул царайлаг залуу эхнэрийн харцны аясаар байдаг гэдгсэн биш үлээ. Гэтэл гин дунгой тэгж зовоож байдаг хачин хүн юм аа да гэж бодтол миний насны хамдал буруу болдоггүй юм бол надад өмнө хийсэн гин байхгүй л юмсан гэж хэлээд өөдөөс нь цавшлах чүгүй ширтэж байсан гинтэнгийн хөрнөд үзэгдэхэд хуурамч хүний харц тийм баймгүй дээ гэж санаандгүй амандаа шивнчихв. Бодох бүр гинд номын мөрхөөж юм бүтээх гэж улайсан гүдэсхэн хүн шиг санагдаад болсонгүйд амнаас урсах бэлэн зэлэн үгний үнэн эсхийг нүүр царай харц хоёроос нь андхаа болсон шүүгч гангаа хүүхний нүд юу болж байсан бол гэж бодон түүний булаг мэт нөлмөс асгаруулсан нүдийг ажилгүй гаргасандаа харамсжээ. Гангааг ностой гэмт хэрэг нэг тийш болгоод ирэхээр л ингэж сэтгэл нь хямарч хачин болчихдгийг мэдэх нөхөр нь сэтгэлийг нь засах гэж хичээхтэй өвгөн чи эртгэн хэвтэж амархгүй юу? Эсвэл жаахан тоглох уу гэснээр бас сониуч зандаа хөдлөгдөж ямар хэрэг гараавэ хөөе гэж асуулаа. Гэр бүл салж сарнахтаа хүрээд чаавас. Ердөө л энэ нүхний төлөө чи сэтгэлээ зовоож байгаа юм уу? Хинэн салж хинэн нийлж байх нь чамд ямар бад байна? Гэхдээ нь тийм биш шүү дээ. Гэтэл нөхөр нь BBC-ээс уйдаж хөрсөн улсыг чиний хайрлаж өөрөө ханиасаа салах гэж байгаа юм шиг урвайж ундээс суудагч илүү зам байхаа. Тэр тогтоолыг нь хурдан гаргаад л өчхөл барав гэвэл өвгөн минь чи ч учрыг нь нарийн мэдэхгүй л дээ. Гэр бүл сална гэдэг чинь тийм ч хүсүүштэй юм биш. Хүний сэтгэл ганцаардан эзгөөч хоосордог юм. Үр хөхөд өнчөрдөг юм. Ингэхлээр санаа зовхгүй байхын аргагүй. Зарим нь ялахгүй юмнаас айлгаж тунирхсан түргэн зантай зэрэгээсээ болоод л салж сарнахтаа хүрдэгнч бий. Тийм нэгнийх нь учрыг олж ивлүүлдэг юм. Бас зарим залтай нэгийгэн унтал тусдал хуурч завшигч байдаг. Тэр бүгдийн учрыг олж тунгаана гэдэг тунч амаргүй. Айл гэр төвхнүүн байвал улс гэрч амгалан гэдэг үгтэй биш үү? Тэгэхээр санаа зовхгүй байхын аргагүй гэж ярихад чийл гэж бурхан багш шиг нэгүүлсэнгүй хүн гарчтэй гэж хэлчихэд нөхөр нь дахин дуугарсангүй. Гангаач аяг цай хийж аваад хаяа нэг очин би бүсгүй хүний өрөвчгөн сэтгэлээр цэцэгмаагийн үгэнд автсандаа болоод гин дунгаатай хүүтөвтөр ярьсан байх. Түүнийг хүүхэд авах цаг минь болчихлоо гэж ярахт нь би өнөөдөр л сайн хүн болж үзэгдэх гэсэндээ тэгж байна гэж сансан босов. Тэгээд л тэр хүн шүүгчтэй итгэх нь бүхэл гүжүүд зан хөдөлдөг ч юм уу эсвэл эгдүүн хүрээд надад үннээ яриаггүй байх. Би хүний хувьд өөртөө төрсөн өрөвдөх юм уу эгдүүцэх сэтгэлийнхэн жолоог чанга барьж зөвхөн шүүгчийн сорл альч хүнтэй ярьж үннийг олох учиртай. Хэрэв үнний өчгийг алдуул гэмтээч хүнийг завшуулж гэмгүй хүнийг хөхрөх болно. Надад үнний хажуугаар ямхын төдийч зайтай өнгөрөх хэрэг байхгүй гэж бодно. Шүүхийн хурал эхэлжээ. Цэцэгмаа толгойд татахгүй уйлгнэн ярьж байлаа. Шүүгчийг өөдөөсөө мишээнгүй харж яриад бай гэсэн янзтай толгой дохоод байхаар нь цэцэгмаа өөрийнхөө ярьсныг баттай үнэмшиж байна гэж санан уламж эрэмшиж ертөнцийн муу үгийн савнд байдаг хамаг үгийг шавхан нөхөр руугаан цацаж орхиод арайхийн амс хийхтэн шүүгч гангаа
та ярьж гүцүү гэж асуугаад цэцэг маг дохохоор нь хүсэх зүйл байна уу гэвэл хүүхдийн тэтгэвэр тогтоолгоно. Байр машин хоёроо авна гэвэл нөхөр чинь танд сэтгэлдээ хэвээрэ гэж байна шүү дээ. Тэгэхээр хүүхдээ бодоод эвлэрүүл яасан юм гэж ардын төлөөлөгч залуухан хүүхнийг асуухад цэцэг маа шүүгч зүгээр байхад энэ мөч надад юу үлээ дээ гэж дотроо игдүүцсэн боловч төвчээд, тисээд, хүлээгээд цөхрөнгөө бараад салах гэж байгаа хүн шүү дээ. Нөхөр маань ганц оройч гэсэн намайг зөөлөн нүдээр хардагсан бол би түүнд баярлцаад сар дуугүй явахсан. Сэтгэлийн зовлонд баригдахдаа тамхи хүртэл татаж сурсан хүн шүү дээ би чинь гэж шалиг зангаасаа тамхинд орсноо ч нөхөр өдөөн чихээд хингэнтэл уйллаа. Нүгэлт санааныхаа наагур татсан нулимсан хөшгийн нэвт харж чадахгүй байна л гэж цэцэг маа итгэж сууна. За та ярьдаа гэж шүүгчийг хэлэхэд гэргийнхаа хэлж байгаа санаанд оромгүй үгийг сонсоод дотор нь арзагнан босож ухс химээр санагдавч бие барин дуугай тиссээр байсан гиндэн түүнтэй тэрсээд яахав дээ гэж бодоод томтой хитгэн юм ярьснаа. Тэртээ тэргүй хууль мэдхээс хойш олон үгээр яахав дээ гэд суучхав. Цэцэг магийн нэхэмжилж байгаа юмсийн талаар та ямар бодолтой байна гэж шүүгчийг асуухад гиндэн та нар л мэдтээ. Харин хүүгийн минь надад өгөхийг хүсэж байна гэж хэлэхэд цэцэг маа энэ булаалдаг үгс хойш хамгийн минийх боллоо. Хүүхдийг ихээсэн салахгүй л мадаггүй юмдаг гэж бодож баярлахтан доош харан нэмсгэлсэн нь шүүгчийн гэр хахарцанд өртөжээ. Хүүхдийн хувь заяаг бол гойд анхаарах зүйл. Шүүхээс шалгаж тогтоосон баримтаас үцгэд гээд ардын төлөөлөгч хүүхэн хавтас тэргийг зааж хүүчин 3 сартаагаас хойш тэжээвэр өссөн юм байна. Хүүхдийн саатуулах газар өгч ав харчлах, өсгөх хамаг ажлыг нөхөрчин хийдэг нь нотлогдсон. Хүүхдийн сүүний газар руу эцэг нь голдуу очдөг юм байна. Та хүүхдээ өсгөхийг хуваалцаагүй. Тэр ч байтугай хайхардаггүй шахан байсан мөртөө одоо болохоор яагаад авах гээд байгаа юм гэж асуухад нь цэцэг магийн уур хурсан авч бие барин гимгүү царайлан гэлбэлзэн байснаа хэлэг үгэн хоромхон зурд олж энэ чинь л хүүгээ надаас хөндөрүүлэх гэж оролддог хүн шүү дээ. Тэгээд л намайг айлынхаасаа эхлээд л хавцсан хүмүүстэй дандаа муулдаг. Манай энийг ямар их хар санаатай амтан гэж бодноо та нар гэж цэцэг маа бас гонгоноход нөгөө хүүхэн олон түмэн нүдтэй шүү дээ. Тэд гиндингийн амар болохгүй баха. Харин гиндэн таныг нөхдөд магтдаг юм байна шүү дээ гэв. Хүүхээ чи баяр хүүхэдтэйгэн болвол машин булаалдах хэрэг байгаа юм уу гэж ардын төлөөлөгч өвгжөөр хүнийг асуухт нь энэ мө зүнэгч нь дуугаа сууж байхгүй юу ч хэрэгтэй дуртай юм билэ. Ороогоороо гихчээр эр юм гэхээр л хөгшин гиндэн өмөр их санаатай юм болов гэж ихэд зэвүүцсэн цэцэг маа бит хоёр сууснаас хойш авсан юм. Нийлсний дараах юм дундах байдаг гэсэн биз дээ гэхээр нь тэр төлөөлөгч тэр нь ч тийм. Гэхдээ учир бий. Гиндэн битсэн хідэн номныхоо мөнгийг хадгаламжинд хийсэн юм байна. Тантай сууснаас хойш мөнгө нэмж хийгээгүй бодоход та хоёрын цалин амьдралдаа таарч байсан бололтой. Та үн цэнтэй гоё ховцос ихтэй юм байна шүү дээ. Харин энэ дэрэгт яагаад өмсдөггүй юм бэ гэж асуусанд цэцэг маа дуугарсангүйд нөхрөөс нь машинтай болсон учраас ярихгүй юу гэсэнд хинэр маань амьдтай адилхгүй юм бол хизээ хэрэг болно гэж мөнгө хурааж байх юм бэ. Машин аваач гээд байхаар нь л нэрэж тийм юм да гэж бодоод л авчихсан хэрэг гэж гиндэн ярьлаа. Тэр сэдв гэдэг хүн чамтай ямар холбоотой юм гэж шүүгчийг асуухад тэднийг огтхон ч мэдэхгүй гэж санаж байсан сэтгэлтэй залуугийнх нь нэр гинт гарч ирсэнд цэцэг маа цочирдон хэлхүүгэн олж ядан нухсаар байгаад улайсан нүдээр шүүгчийг харж уруулаа хідэнтэй хөдлөснөө зүгээр үерхдэг юм гэж төгдрөсгийн хилтэл ардын төлөөлөгч хүүхэн өлгөж аваад та хоёр ч үерхлийн хэрээс гэтрдгэн гэтрээд одоо ханилгатай хүрчгээд байгаа юм шүү. Сэтв чинь өөрөө хүлээсэн шүү дээ. Гэхдээ хараач дээ гэж цэцэг маг дуугархаар нь гиндэнга та эхнэрэн сэтв гэдэг хүнтэй гэр бүлийн харьцаатай болоод хагас жил болж байгааг мэддэггүй юм уу гэж асуугаад энэ хар хүн чи бэрх эхнэртэй учирчтэй. Зарим эрчүүд хэрэг мэдэхгүй сэмбэгнэж байж занганд орчхоод өөрийгөө зовоох юм да гэж бодов. Одоо л дууллаа. Үнэмшмээргүй л юм байна. Цэцэг маа орой өдөш хурал цуглаан гэдэл заримдаа юм үзэн гэдэл явдаг. Ханаа яалаа гэж хардхав дээ. Итгэхгүй байтлаа л суух удаа та минь гэж гиндэн өгүүлээд гэргэр үгээ гайхан харлаа. Та тэгээд энэ хүнтэй үнэнхүү хаар сэтгэлээр суусан юм уу үгүй юм уу? Анханасаа насны ханаа хий гэж бодсон уу гэж ардын төлөөлөгч хүүхнийг асуухад цэцэг маа энэ яасан өгөнд дуртай балиар амтан бэ гэж игдүүцсэндээ сэтгэлгүй байтлаа 3 жил болох уу да гिचгэв. За та хоёр гарч бай да
гэж шүүгч хэллээ. Гиндэн цэцэгмаа хоёр тэндээс гарав. Цэцэгмаа цүнхнээсээ урт штэ янжуур гаргаж зуугаад нөхрөө нүдний булангаар хилам харж зогсно. Нэгнийх нь намайг даган гэр бүл салгах гэлээ гэж уурлаж маргахт нь шүүгч Гангагийн учир таниулан хэлж байсан үгийг гиндэн санаад одоо ч бүх юм өнгөрчтэй гэж бодон шүүр салдаж цэцэгмаагийн дэргэд тулж очиод чи надад сэтгэлгүй болсон юм бол ядаж эвтэй найртай болж байгаад салл та. Бид хоёр саллаач гэсэн холдохын аргагүй үрийн холбоотой улс шүү дээ гэж аргадангүй хэлэхэд анхандаа сэтгэлтэй болоод өөртөөгөө суусан гэж гойрдоо юу. Гай нэрээгүй бол гайгүй байлгүй гэж цэцэгмаа нүд солбуулан ширв татахт нь сэтгэлгүй байж хүнтэй сууна гэж байдаг юм уу? Чи чинь надад хайртайхан гайхаад байгаагүйсэн биш үү гэсэнд тэрнийг чи мэдэхгүй гээд цэцэгмаа түүнээс хэд алхам холдохтон энэ мөхөгшин тухайг эндүүдэд өнгөрөхөө дөнгөлгүйтэй. Яасан ч удах юмтэй. Бушуухан шийдээд өгөөсэй. Авдаг юма түргэн салгавал дотор онгойхсон гэж боджээ. Хизээгүй тесрэх гэж байгаа нэмэх хасах сэнэг шиг болсон эрэм хоёрыг оруулаад Гангаа шүүхэн шийдвэр уншиж байхад ардын төлөөлөгч өвжөр хүн энэ хүүхэн ч ёстой үнэгэн шулам гихчин л байх. Бод сэтгэлтэй нөхрөөж хөөдөг шахаж те. Үгүй тэгээд бас чөтгөр шиг эрч мэрсэр байдаг л хүн гэж бодон цэцэгмаагаас нүд салгалгүй ширтэн. Гиндэн цэцэгмаа хоёрын гэр бүлийг цуцалсугай гэж уншихтаа Гангаагийн хайр инэрлийн түмэн шижмийнх нь нэг тасран сэтгэл нь хөндүүрлжээ. Шүүгч Гангаа тэр хоёрын сэтгэлийн харцгааныг дэнслэн тунгаасаар үнэн гэдэг зөвхөн ганц цэгт хүрлээ. Хууль гэдэг аргагүй л үннийг олдог юм байна да гэж гиндэн бодож магнаа тэнийн баярлав. Гиндэнг өөрөөс нь бусаж юмтайгаа үлдсэнийг мэдмэгцээ цэцэгмаагийн уур шатаж та нар нэр төртөө эрдэнтэй хүн гэж гиндэнтэй хувилдлаа. Энэ баян хүн та нарыг мөнгөөр хахуулсан уу? Гэдэл тажигнаж гарав. Цэцэгмаа өнөө уйлж унжаад л зовлон тоочж байсан ноомод орой хүүхэн бус. Эрэм бар ороод ирчихсэн юм шиг авирлаж байхад шүүгч огтхонч тоохгүй тэгжил байг гэсэн янзтай юунд ч дийлдэмгүй харагдана. Гэр бүл салж сарндуггүй цаг хурдан ирээсэ. Тэгвэл шүүгч хүн гэр бүл цуцалсгай гэсэн сэтгэл сэртгийлэн мөхтэй шийдвэр уншихгүй. Үр хүүхэд амьдын хагцал үзэхгүй болгосон гэж Гангаа бодож байлаа.